За, бид Будаа очих газар Одон Будаа гэх компани дээр ирсэн байна. За, эхний машин ачаад чиргүүл ачигдаа гараад ирлээ. Зам бол нэлээд цас орсон, шуургатай зам хаагдсан байдалтай байна. Одоо тэгээд ямар ч байсан өнөө орой будаа бүх твшин дээр будаагаа ачиж аваад тэгээ өглөө эртхэн хөдлөнө. Тэгээ эрт хөдлөхдөө зам жалга малгай цэвэрлээ, даваа мавааныхаа цасыг цэвэрлээ, тэгээд давнаа. Зам бол нэлээд шанга байна. Тэгээд хамт явж байгаа жолооч нартай нэг контент явуулъя. Та дараагийн жолоочтой юу өгөх үү гэдэг ийм нэг бяцхан нэг тоглоомыг юм гээд одоо будаа ачиж байгаа хоорондоо зохион байгуулъя. За, эхний жолоочтой юу өгөх вэ? Эхний жолоочтой нь тамхи өгч. Тамхи өгч. Тий. Тэгээд дараагийн жолооч нь юу өгөх нь үү гэдг нь тий. Тухайн өөрөө л. Тухайн хүн өөрөө л мэднэ. За, тэгээд эхэлж ирсэн жолоочоос эхлээ явчихдаг уу? За. За, энэ хэсэг нааднаас будаа ачиж байгаа. Тэгээ зөмөр ийш оръё тий. За, нэг бяцхан контент маягийн юм явуулъя. За, энийг танд өгье. Та дараагийн жолоочтой юу гэхэд та бол сэтгэлийн юм. За, аян замдаа сайн явж ирэв үү? Оо, сайн явж ирлээ. За. За, баярлалаа. За, одоо нэг жолоочоо сонгоод. Одоо дараагийн жолооч нь Зоригоо байгаа шүү дээ. Тэгээд яг ар араасаа жолооч нарт өнөөдөр өгөөд явчих. За, тэр жолоочтой юу өгмөр вэ? Юу ч өгч болно. Юу ч өгч болно. Таны Тий. За би хол явж байгаа маань нэг хүнсний юм өгчөө. За, тэгээд. За, тэгээд. Аваад За, баярлалаа. Зоригоо бидний аваа. За. За, энэ юм дараагийн хүндээ юу өгөх вэ гэж байгаа. Оо, за. За, За, за. За, дараагийн хүндээ юу өгөх гэж? Дараагийн хүндээ юу? За, нэг хайрцаг тамхи өгч. За. За. Яаж амьдраар Хайр дааж амьдраарай гэдэг. Хоёр юм өгөө. За. Хэн авах вэ? Яг өөрийн чинь дараа дараалал хэн ирсэн? Оо, Мөнхжаргал. За маа. Сайн хайр дааж амьдраарай. За. За. За, их хайр шиг өглөө. За, шар зам дараагийн хүнд юу өгч? За, дараагийн хүнд юм байж байна уу? За, явчих. За, кабинаар сонин сайхан юу вэ? За, кабинаар. Нам 50 байна уу? Нам 50 хүн чанар. За. За, юу ондоо өгч байна? Ондоо өгч тий. Одоо энэ шороон дотор ажиллана. Хоол арга. За, баярлалаа, баярлалаа, баярлалаа. За, одоо дараагийн. За, би юм авнаа тийш. За, кабиныг сонирхлоо. Тэгээд кабинд хамаагүй оруулж болохгүй. Хамаагүй оруулж болохгүй. Болохгүй юм байгаа бас. За. Амны зугаа чихэр өгнө. Яа нэгнэ? Амны зугаа чихэр өгнө. 88 биш. 88. За. За, зам хэр вэ? Аа, зам яггүй байна. Одоо бусдаа давааны зам л байна. Давааны зам. Аа. Даваа одоо цаашаа гайгүй. Тэгчээд бас гайгүй болж байна. Наашаа гарахын сайхан янзалсан байна энэ улсууд. Энэ бригад тэгээд юм тэгдэм дөө бай. Жилийн жил бид нар байнга явдаг. Тэгэхэд ингээд тэд нэрээ сайхан цэвэрлждэг юм бас. Уухгүй л үздэг улсууд байгаа юм да энэ улсууд. Одоо За, яг батахоо. За, ах юм аа. Амны зугаа болгож чихэр өгчөө. За, дараагийн хүндээ юу бэлэглэх вэ гээд явж байна. За, та Таны ард хэн байгаа вэ? Та бэлэг авсан. За. Та тэгэхээр дараагийн дараагийн хүн дахиад нэг дараагийн хүндээ та нэг юм өгөх ёстой. Юу ч өгч болно. Та үнсэж өгсөн болно. Тэвэрч өгсөн болно. Энэ миний авах бэлэг биш. Өөр бэлэг байна гэж. Тамхи өгч шээ. Тамхи өгч яа. За. Одоо Та таны дараагийн машин хэн бэ? Энэ. За. За яа, машинд ямар үйлчилгээ хийж байна? Аа, энэ дугуй задалж нэг бооцоодоо чи тэрийг чангалах гэх. Энэ одоо хаана? Аа, бэлэг өгч байгаа. Чи тамхи татдаг юм, чи тамхи л аваа. Дараагийн хүндээ юу өгөх вэ гэж байгаа. За, та бэлэг авсан учраас таны ард ирсэн жолооч хэн бэ? Тэр та нэг юм өгөх ёстой. За. Миний бодож ирсэн юм гээд. Бодож ирсэн байв өдр тий. Маска мартсан уу? Тий, надад маск хэрэгтэй байсан. За, одоо би дараагийн миний дараа юм билээ. Одоо таны дараа чи юм аа. Аа, биш. Баттувшин. За, За та юм өгөх нь дээ. Баттувшиндээ юу вэ? Цай майгаа чанахад хэрэг болно шүү дээ. Хэн ирсэн таны дараа? Одоо энэ тэнд байна. За, дараагийн хүндээ юу өгөх вэ гээд контент. За, таны өмнө ирсэн жолооч танд газ цайгаа чанж угаарай газ өгч. За, та тэгэхээр дараагийнхаа хүнд бас нэг юм өгөх ёстой. Юу ч өгч болно. Чи дараа аюу. За, бодож байгаа л юм. Одоо шууд өгнө дөө. Одоо нэг юм бодож байгаа. Юу ч байж болно. Тий. За, тэгээд кабинад ухаж байна даа хүмүүс. За, ухъя да. Чанаад идчих гээд нам өгч. За, тий. Та өөрөө авчиж. За. Таны өмнө ирсэн жолооч аян замдаа сайн явж ирлээ гээд. За. За, хоолныхоо дээжээс өмч. За, дараагийнхаа ирсэн жолоочдод бас юм өгнө дөө. За. Нөгөө юу яаж байгаа юм? Өмнө говийн замын цагдаагаас зохион байгуулсан айгүй ийм сошиал ертөнцөд эерэг байсан юмыг манай түгээж байгаа юм байна шүү дээ. За, тэгэхээр явна. Машин хаана? Машин тэнд байгаа. Машинд очих ямар ч шаардлага. Аа, өөр юм өгөх. Нэг шанаа өгөх үү? Сүүлдээ ингээд юу яа, бензин толоо өгч. За, Хуучны бол. За, буугаад ир. За, боллоо шүү дээ. За, дараагийнхаа жолоочд юу өгөх вэ гэ контент. За, таны өмнө ирсэн жолооч шатахууны толгой өгч байна. Өө за. За, алтан шатахуун үзээ. За, баярлалаа. За, одоо дараа ирсэн жолоочдод бас нэг юм өгнө. Кабинаас авна. За, кабин ухна. За, зам жоохон саатуу. Техник бол дажгүй. За, кофе. Кофе бичэнэ. Энэ бичэн жоохон бяцарчжээ. Би бас нартай түр яруулаа. За. За. Юу өгөх вэ дараагийнхаа жолоочдод контент? За, таны өмнө ирсэн жолооч. За, нэг. Янзын даа. Нарийн За, сэргээгээд. баярлалаа. Алжаа. За, дараагийнхаа ирсэн жолооч. За, дараагийнхаа жолоочдоо за нэг тамхи хасаа гуртал өгье дөө. За. Тамхи ер нь их хань болно биз? Аа, найгуу найгуу энэ. Ганцаараа ингэ явж байгаа нөхцөлд чи бүгдээрээ л тэгэл. За, энэ таны өмнө ирсэн жолооч танд хүндэтгэл үзүүлээд гарын бэлэг өгч байгаа. За. За, та тэгэхээр бэлэг авсан учраас таны ард ирсэн хүнд та бэлэг өгөх ёстой. Юу ч хамаагүй өгнө. За. Юу юу ч өгч болно. Тэврэлж өгч болно, үнсэлж өгч болно сайхан ах юм байна тий. За. За, таны ард хэн ирсэн? Миний ард одоо ирсэн шүү дээ. За, юу өгмөр вэ? Тэгэхээр Кабинет ухандаа одоо. Кабинет Кабинийнхаа ухаж үзэн дээ. Тий, үзэн дээ, тий. Таны машин Тэнд байгаа. Энд чи одоо хээр хоол иддэг шүү дээ. Тийм ээ. За, энд. Чамайг гараад ир гэнэ. За, түр наашаа гараад ирээрэй. За, наашаа гараад ир. За, энэ дараа түрүүлж ирсэн жолооч нар нь ардаа ирсэн жолооч нарт Бэлэг сэтгэлээсээ бэлэг өгч байгаа. За, таны өмнө ирсэн. Би дэлгүүр ороог одоо тэгээд би чамд ийм л гэдэг. Одоо хээр хийх гэж хоол. Тий. Надад үлдээж байгаа. Тий. За, дараагийн тий, дараагийн хүндээ юу өгөх вэ гэдэг. Дараагийн хүндээ Хамгийн сүүлд ирэв. хамгийн За, хамгийн сүүлд одоо хамгийн сүүлд ирсэн хүн хамгийн эхэнд ирсэн хүндээ Өгөх юм уу? өгнө. За. Тэгэхээр юу ч байж болно та. За. А би энийгээ хийчээд өгч болох юм уу? Сэтгэлээсээ байж болно. За. Энийг хийж. Тий. За тэг. Харанхуй энэ болж. Бид нар тэнд хүлээгээ байж. За тэг. За. А тэгэхээр гол нь мартаж болохгүй. Мартахгүй мартахгүй. Юу ч хамаагүй гэж. А би харанхуй энийг газ байгаа. За. За. За баярлалаа. За. За өчигдөр нөгөө үйлчилгээ хийгээд оёочоод нөгөө хүн дээр очих уу? Нөгөө хүн дээр. За. Тавгаа. За. А би нэг ийм хоёр гэрэл байдгийн. За. Ингээд. Тий, гоё. Машиндаа тавь. А энэ нэг арж чадвал хийдэг юм. За, сайн явж гинүү лавга. Сайн явж. За. За баярлалаа. А чигэрэт. Өө за. Тавгаад одоо хэлэхэд бид нар олон жил бас явж байна. Бидний нэг сайн муу баяр ёслол те янз янзын юм тохиолдсон шүү дээ бид нарт чинь. Тэр болгонд бас зохион байгуулж одоо Оюунбаатар, Тавгаа, Зоригоо, Хуйгаа эднэрт бас их баярлж явдаг шүү. Бас энэ зам хэлэхэд тийм ээ. А бобоч гэр. За тий. За сайн яваарай.